Өнөөдөр 10 цагийн үед Баянзүрх дүүргийн 3 дугаар хорооны 51-р байрны орчинд мөнгө ус алдагджээ. Дуудлагын дагуу нийслэлийн онцгой байдлын аврах ангийнхан Баянзүрх дүүргийн мэрэгжлийн хэлтсийн ажилтнууд цагдаагийн бие биелэлтгүй ажиллаж аюулгүй болгосон байна. Одоогийн байдлаар бол 7-аас 6 дахин хооронд бага хэмжээний мөнгө ус асгарсан юм байж байна. Одоо энэ дээр манай аврах ангийн хөрөлтөй ажиллаж байна. Сарвуулж байна. Бага уурын одоо жижиг юм. Одоо том төхөрөмж юм уу те? Юу бас гарсан болов гэлтэй одоо бас жижиг юм одоо будаа шаруудын хэлбэртэй хэмжээтэй юм жижиг хэмжээний нэг госуд яг ил одоо байдалтай ингэж байсны сая одоо бас сорулж одоо энэ арифтлах ёс сарамжлах ажил зохион байгуулна. Дөрвөн шат нэг тийм бүнжисэн ийм жижигхэн шаар шиг юм зарим нь мөлөө нэг жаахан цагаа юм байсан байхгүй. Энэ ямар юм асгацсан гэдэг алчуураар ингээд хамаад ингээд гэсэн чинь миний алчууранд баригддаггүй шиг ингээд цугцаад байсан байхгүй. Ингээд цагаан мөлөө томхон ингээд гарсан чинь галтханаад байхаар нэг инженер мөнгө ус гэж юм байна гэж. Мөнгө ус алдагдсныг орцны жижигүр анх мэдэрч дуудлага өгснөөр орсон сүвчтгийг оруулж гаргалгүй 6 цаг гаруй ариутгал хийжээ. Олдсон ус зөвшөөрөгдөх хэмжээнээс 10 дахин их байсныг албаны хүмүүс мэдээллээ. Одоогор мөнгө усыг хэн ямар зорилгоор асгасныг илрүүлэхээр цагдаагийн байгууллага ажиллаж байна. Юутач 6-7 давхрын айлуудад хэмжилт хийжээ. Айлуудаас нь үзэж байна. Зөв нэг айл дээр бол бас одоо хэмжилт хийгээд бас тэн дээрс зарим юмд нэлээс гарч ирэл байл та. Тэгээд энэ цагдаагийн байгууллагаас шинжилгээнийхээ шинжилгээгээр одоо бас баг зэрэг гарч ирж байна. Тэгээд итсэн байдлаар цагдаа байгуулах шалгуулж хэрэгжүүлэх. Сүүлийн үед мөнгө ус алдагдах хэрэг цөөнгүү гарах болов. Хэдэн хоногийн өмнө сэлэв гүүрийн орчимд алдагдсан мөнгө усыг аюулгүй болгосон бол өнөөдөр байранд алдагдсан усыг аюулгүй болголоо. Айлд байхыг хоригддаг хүний эрүүл мэндэд муу мөнгө усыг хэн дуртай нь хаач хамаагүй асгаж байгаад холбогдох албаныхан анхаарлаа хандуулах бизээ.